Монгол улс их газрын эрсдэл суур амьсгалтай гэгддэг. Нийслэл Улаанбаатар хот үерт автах өндөр эрсдэлтэй бөгөөд энэ эрсдэл нь улам бүр өссөөр байгаа гэдгийг та мэдсэн үү? 1915 оноос хойш Улаанбаатар хотод нийт 34 үер бүртгэгдсэний 60% нь сүүлийн 10 жил тохиолдсон байна. Зөвхөн бороо орсноос болж үер болдоггүй. Уулын энгэр болон голын ирэг дагуу хурдтай тэлж байгаа гэр хорооллын суурьшлийн бүс, үерийн ус зайлуулах системийг гацаадаг хог хаягдлын муу менежмент, эвдэрч хамгаалах чадваргүй болсон үерийн далан сувг, ус зайлуулах байгууламжууд, бохирдож тунсан голууд, энэ бүхэн нэлж хотыг үерийн эрсдэлтэй болгодог. Улаанбаатар хотын үерийн аюултай бүсэд 210 мянган байнгын оршин суугч, 12500 худалдаа үйлчилгээний барилга, 32 мянган гэр, түнжлэн эмнэлэг, сургууль, цахилгаан станцууд гэх мэт улсын онц чухал объектэд бүтэц байрладаг. Өдөөнөөс шилжин ирэхэд хотын захын гэр хорооллолд үерийн аюултай голын сав газар суурьснаас наацхын үйлчилгээ дэд бүтэц дутагдж үерт автах хамгийн их эрсдэлтэй бүлэг тооцогдож байна. Улаанбаатар хотын үерийн эрсдлийг багасгахын тулд бидэнд үерийн эрсдлийн менежментийн нэгдсэн стратеги хэрэгтэй. Энэ нь голын сав газрыг үерийн хамгаалалттай болгох, эрсдэл дах хотын хөгжлийн бодлоготой байх, үерийн хамгаалах барилга байгууламж дэд бүтцийг бий болгох, хүн амын аюулгүй байдлыг хангаж өөрсдийгөө хамгаалах бэлтгэлтэй болгох сайн засаглал, менежмент болон санхүүжилт юм. Үерийн менежмент бол улс орны болон хотын хөгжлийн чухал бүрэлдэхүүн хэсэг юм. Бидний зорилго үерийн эрсдэлгүй Улаанбаатарыг цогцлон байгуулахад оршиноо.